мэрэгжлийн цомхон засгийн газар ерөнхий сайд байгуулна гэдэг ер нь баг боломжгүй юм байна. Тэгээ одоо цаашдаа бол урт хугацаанд шинэ үндсэн хуулийн дүрмээр ингээд их олон засгийн газрууд ирэх жилүүдэд бол солигдно. Тэгэхээр ер нь ирэх зүйн орчноо яах вэ гэдгийг бас бодох хэрэгтэй юм байна гэж. Их л хэцүү улс төрийн нөхцөл байдал дундаас эвлүүлж аваад энэ засаг маань арай гэж нэг эвлж явах шиг байна. Тэгээ одоо тумуу үйлээд яах вэ? Одоо яа гэх үү тэгэл ийм дүрмээр л ажиллах юм чинь захиас бас анхааруулах хэлээ. IT мэдээллийн технологийн үйлдвэрлэлийг дэмжинэ гэдэг хууль баталсан 2024 оны 6 сард. Одоо 2 жил болсон хэрэгжээгүй. Ингээд нөгөө дэмжлэгүүд олгоно, гой дэвшилт технологид гарант олгоно, нийгмийн даатгал шимтгэлээс нөхөр олгоно энэ төр гээд. Тэгээ хуулинд байдаг нөгөө кабинет дотроо 2 сайд зүтгэж чаддгүй. Одоо та бол 3 дахь сайд нь болох нь байна. Бусад нөгөө сангууд нь буруу хараа зогсчдөг. Кабинетийн мандал хэрэгтэй. Зандан шадар сайдад ерөнхий сайд байхад нь бичиг явуулсан маргааш нь огцорсон. Тэгээ одоо учрал сайд өөрөө энэ салбар дээр ажиллаж исэн. Энэ хуулийг нь ажилуулдаг болгочих юм бол одоо баатар болно болохгүй бол тэгээ 3 дахь бас нэг бардгуу сайд болох нэ. Жишээ хэлэхэд энэ Астана хаб Казахстанд тэр IT-чид 2 их 80 төгрөгийн экспорт хийсэн байна. Тэнд Монгол залуучууд байгаа. Монголд бол тэр залуучууд байхгүй. Нөхцөл нь байхгүй. За бас нэг зүйл хэлье. Би аж үйлдвэр эрдэс баялагын сайдад та одоо улираад дахиад сонгогдох нь байна. Бодлогоо үргэлжлүүлэх байх. 10 сарын өмнө 9 сарын өмнө нөгөө ашигт малтамжлалын тухай хуулиа яаралтай оруулж ирнэ гэж ярьж байсан. Өнөөдөр бас тэрийг ярьж байгаа. Энэ хуулийг хурдлахгүй болвол одоо домог болох нэ. Нөгөө хуулийн юм маань нэмэлт өөрчлөлтөө хөрөнгө оруулалт популизмоос болоод гарч ийн гэж ярьдаг. Гэхдээ тэр популизм ч өөрөө эрх зүйн орчноос бий болж байгаа. Монголын улсын хурал дээр баталсан хуулийн алдаанаас болоод Монголоос хөрөнгө оруулалт дайдсан. Нөгөө амнаатын орон нутагт нь үлдээдгүй байдал, стратегийн хөрөнгө оруулагч орд гэж хязгаарлаад нэг хүн 34-өөс илүү байдгүй энэ төр хязгаарлалтууд эднэр бол зориуд бусаар юм уу хөрөнгө оруулалтыг үргээсэн үр дагавар. Энийг засахгүй бол популизм ард түмний эсэргүүцэл бол үр дагавар шүү, үндсэн шалтгаан биш гэдгийг хэлмээр байна. Эрчим хүчний сайдад найдлага гишүүнд хандаж хэлэхэд за ногоон хөгжил, эрчим хүчний хэмнэлт, сэргээгт эрчим хүчгээд энэ хүн бол бас ажиллаж байсан туршлагатай хүн. Би бас мэднэ. Тэгэхээр тэр бодож исэн юмад л нэг ажил болох гэж оролдох юм их боломж гарч байна гэж харж байгаа. Нэг маш олон санаа, толгой эргэм янзын төслүүд байгаа. Бүгдээрээ нэг юм эргэлдүүлчих гээд. Тэгэхээр нэг юм мөр үлдээх юм хийгээд аваасаа. Ногоон хөгжил гэдэг бол сайхан зүйл. Гэхдээ ногоон хөгжил гэж шашин байдаг. Хитрхи юм энергидэг. Тийм бол бүтэхгүй. Прагматик байх хэрэгтэй байна. Биднэрт бас нөгөө дулааны станцууд нь хэрэгтэй байна. Тэгэхээр мөр үлдээхээр 1-2 томхон юм барьж аваад хийгээсэ. Тэгэхгүй бол төөрөн шүү гэж хэлмээр байна. Үргэлжлүүлээд 1 минут дуусгаар навна. За тэгээд би хот байгуулалт барилга орон сууцны сайд бас үргэлжлүүлэх гэж байгаа юм байна. Гэр хороолол төр зөндөө юм ярьдаг бол дандаа хоцорчт юм аа. Одоо нөгөө орон сууцны тухай хууль, орон сууцны санхүүжилтийн тухай хууль гэж явж байгаа. Тэрэн дээр хашаанда сайхан амьдрах хүнийг дэмжих агуулгууд нь том бага байна. Тэрэн дээр төсөв тавьдгүй. Дулаан байшинт ипотек олгож өгөх талаар. Тэгээд хэсгээрээ гудмаараа нийлээд 5 давхар. За гүйцэд авчаа асуултаа. Тийм гудмаараа нийлээд 5 давхар байрах энэ төр санаачлалуудыг дэмжсэн хуулбаруудыг нэмж өгөөч гэж хүсмээр байна. Боловсролын сайд хотхны баг сургууль, багийн баг сургуулийг анхаарч явуулаасай. Түгжирлийн асуудлынтай холбоотой, малчин ахын хүндрэлтэй асуудлуудынтай холбоотой өмнөх сайд нь ч бас энэ дээр ажиллаж исэн. Энэ асуудал яваасаа гэж хүсэж байгаа. Эрүүл мэндийн сайдад хандаж хэлэхэд ийм дөрвөн стратеги ерөнхий сайд хэлнэлээ. Ийм хүнс одоо нөгөө цаг үе хэцүү වෙන гэдэг их онцгой анхаарах хэрэгтэй болж байгаа. Эми үйлдвэрүүчийн жижиг дунд хүнсний үйлдвэрүүдийн авдаг хөнгөлт юм байдгүй мэл л шүү дээ. Цэвэр арилжаагаар явдаг. Тэгээ чаддаггүй зүйл бол бас биш, чаддаг. Тэгээд эрүүл мэндийн даатгалын сан, нийгмийн даатгалын сангийн орлогоор төсвийн алдагдал нөхдөг
маш буруу жишг байгаа шүү. Энийг бас сангийн сайд анхаараасай. Тэгээ олон их найдуудаа химнээрээ гэж хүсье.